Байнгын хороодын дарга нарт нэр дэвшүүлсэн байнгын хороодын санал дүгнэлтийг сонсъё. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Улсын хурлын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 3-ын 4 дугаар хэсэг, улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 15-ын 1-р хэсгийг тус тус үндэслэн заасны дагуу байнгын хорооны даргад нэр дэвшүүлэх тухай асуудлыг аюулгүй байдал гадаад дотоодын байнгын хорооны 1 сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцээ дарга санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд оруулж байна. Аюулгүй байдал гадаад дотоодын байнгын хорооны даргад улсын хурлын гишүүн яачлын Батсүрийн нэрийг дэвшүүлсэн улсын хурлд харьцсан намын бүлгийн саналыг хэлэлцлээ. Улсын хурлын гишүүн Яа Батсүр аюулгүй байдал гадаад харилцааны чиглэлээр мэрэгсэн туршлагатай улс төрчлээ. Байнгын хорооны даргад улсын хурлын гишүүн Яа Батсүрийн нэрийг дэвшүүлэхээр хурлаанд оролцсон гишүүд санал нэгтээ тэмцсэн болно. Их хурлын эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүн Яа Батсүрийг аюулгүй байдал гадаад хөдөлгөөний байнгын хорооны даргад нэр дэвшүүлсэн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж ихийг та бүхнээс үсээ анхаарал тавьсанд баярлалаа. За, эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг сонсъё. Эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Батгүй танилцуулна. Улсын хурлын тухай хуулийн 22 дугаар зүйл 22-ын 4 улсын хурлын шуулганы хурлааны 15 дугаар зүйл 15-1 заасны дагуу байнгын хорооны дарга дэвшүүлэх тухай асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2011 оны 1-р сарын 4-ний өдрийн хурлаанаар хэлэлцээд дараа санал дүгнэлтийг улсын хурлын нэгдсэн хурлаанд танилцуулахаар шийдвэрлээ. Эдийн засгийн байнгын хорооны бүрэлдэхүнд орсон гишүүдээс дээд зоригтыг тус байнгын хорооны даргад нэр дэвшүүлсэнийг хурлаанд оролцсон гишүүд санд нэгтээ дэмжлээ. Дээд зоригтыг байнгын хорооны даргад нэр дэвшүүлэхдээ улсын хурлд гарцсан намын бүлгийн санд болон түүний ижил эдийн засгийн боловсрол банк санхүү эдийн засгийн чиглэлийн мэдлэг туршлагыг харгалзан үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүн дээд зоригтыг эдийн засгийн байнгын хорооны даргад нэр дэвшүүлэхийг дэмжиж тус байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж ихийг хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Байгалийн орчин хүн судлаачхан байнгын хорооны санал дүгнэлтийг за Батүйл гишүүн танилцуулах гэж байна. За, Батүйл гишүүнийг энэ төрт урж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ улсын хурлын тухай хуулийн 22 дугаар зүйл улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-1 заасны дагуу байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2010 оны 1 сарын 5-наас 5-ны өдрийн хуралдаанаараа улсын хурлд харьцсан намын бүлгээс нэр дэвшүүл санал болгосон улсын хурлын гишүүн Бүрийн Алтан Гэрлийг байнгын хорооны даргад нэр дэвшүүлэх тухай асуудлыг хэлэлцлээ. Алтан Гэрэл нь төвөгч түүхийн багш мэргэжилттэй аймаг орон нутгийн төр нам олон нийтийн байгууллагад олон жил өрөвтэйлтэй ажилласан удирдах ажлын дадлага туршлагатай бөгөөд байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны гишүүнээр ажиллах хугацаанда байнгын хорооны даргын үүргийг тохиоор орлон гүйцэтгэж байсны гадна байнгын хорооноос байгуулагдсан 9 ажлын хэсгийг ахалж буй бүрэлдэхүүнд нь ажиллан хэд хэдэн хуулийн төслийг санаачлан боловсруулж батлуулах зэргээр идэвх санаачлагтай ажиллаж байгаа төрийн түшээ юм аа. Байнгын хорооны хуралдааны үеэр улсын хурлын гишүүн Балдан Очоор Цэнгэл нар Батбаяр нь Батбаяр нь байнгын хорооны даргаар 2 жил сайн ажилласныг дурдж байлаа. Түүнчлэн байнгын хорооны даргад нэр дэвшигч Алтан Гэрэлд амжилттай ажиллах талаар улсын хурлын гишүүн санал зөвлөгөө өгч байв. Улсын хурлын гишүүн Алтан Гэрлийн байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны даргад нэр дэвшүүлсэнийг хуралдаанд оролцсон гишүүн санал нэгтээгээр дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүн Алтан Гэрлийн байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны даргад нэр дэвшүүлэхийг дэмжсэн тус байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, байнгын хорооны даргад нэр дэвшигчдээс асуух асуулттай гишүүн байна уу? За, үгэл гишүүн байна уу? За, байнгын хорооны даргад нэр дэвшигчдээс асуух асуулт үгэл гишүүн алга байна. Санал хураалт явуулъя гишүүд ээ. Аюулгүй байдал гадаад дотоодын байнгын хорооны даргад нэр дэвшигч улсын хурлын гишүүн Яа Батсүрийг дэмжигсэн байнгын хорооны саналаар санал хураалт явуулъя. Төчин нэг гишүүн санал хураалтанд оролцож 38 гишүүн зөвшөөрч 92.7% саналаар Батсүр гишүүнийг байнгын хорооны даргад дэмжиж байна. За, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны даргад Цэг хурлын гишүүн Алтан Гэрлийг
сонгохоор томлохоор нэр дэвшүүлье. Дэвшүүлсэн байна. Дэмжигсэн санал хураалт явуулъя. Гишүүний биеийн өвчтэй байгаа юм ба шүү. 41 гишүүн санал хураалтанд оролцож 38 гишүүн зөвшөөрч 92.7% саналаар гишүүд Алтан Гэрлийн байнгын хорооны дарга дэмжиж байна. Эдийн засгийн байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн дэ зоригтыг нэр дэвшүүлсэн байна. Дэмжигсэн санал хураалт явуулъя. Дөчин нэг гишүүн санал хураалтанд оролцож 100% саналаар санал дэмжигдлээ. Зарим байнгын хорооны даргаыг сонгох тухай Монгол Улсын хурлын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-3, 22-4 гэсэг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-1, 15-2 гэсэг санал хураалтын дүнгийн Улсын хурлаас тогтоох нь 1. Аюулгүй байдлын гадаад дутлагын байнгын хорооны даргаар Улсын хурлын гишүүн Яачлын Батзуур, байгаль орчин хүнсгүүд аж ахуйн байнгын хорооны даргаар Улсын хурлын гишүүн Хөрвийн Алтан Гэрэл, эдийн засгийн байнгын хорооны даргаар Улсын хурлын гишүүн Дашцэвгийн зоригт нарыг тус сонгосгоо. Энэ тогтоолыг 2010 оны 1-р сарын 6-ны өдөр ачлан дагаж мөрдсгөө гэсэн тогтоол байна. За тогтоолоо батлах гэсэн санал хураалт явуулъя. 42 гишүүн санал хураалтанд оролцож 38 гишүүн зөвшөөрч 90.5% саналаар тогтоол батлагдлаа.